дахиад хэлье. 27 жил энэ хөгжингүй орнуудын туршлагаас судалж байна. Энийг Монголыг хөрсөнд буулгаж Монгол иргэдээ хөгжингүй орны хэмжээнд очиж сургалт өгөх хэмжээнд авчий гэдэг ингээд татвар төлөгчдийн мөнгөөр маш их гадаад явсан. Манай салбарын яамдынхан. Гэтэл энэ бол зөвхөн хэлбэр төдий юм хийгээд өнөөдөр 27 жилийн дараа боловсролын салбар бүр уналтанд орсон байгаа бодит жишээ нь юу вэ гэхээр өнөөдөр ажилгүй байгаа иргэдийн ажил тэнцэхгүй байгаа иргэдийн насыг харахаар 25-аас 40 насныхан байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр 80-ад оны дундуураас төрсэн хүүхдүүд чи одоо мэдээж яг энэ наснаар очсон байгаа. Эдгээр 90 он гараад сургуульд орсон. Дахиад 90-ад оныхан 2000 оныхан. Ингээд өнөөдөр энэ хүүхдүүд маань залуучууд маань гохирох хэмжээнд очиж байгаа байхгүй. Энэ бол сургуулийн өмнөх боловсрол, сургуулийн дунд бага дунд боловсролоор хүүхдүүдээ Монгол хүн болгоод төлөвшүүлэх тэр суур концепц нь байхгүй болчихсон байгаагийн бодит жишээ инэ. Тийм учраас 10 жилийн дараа дахиад ингэж байна. Залуучууд маань энэ ажил тэнцэхгүй байна. Ёс суртахуун төлөвчлөөрөө тэнцэхгүй байна. Ингэж яриа сууж ямаргүй байна. Тийм учраас энэ сургуулийн өмнөх боловсрол, бага дунд боловсрол энэ тогтолцоог үнэхэрийн тэр хөгжингүй орны тэр болоод байгаа тэр дурслагыг бодитоор нь иргэдэд тэр хүүхдэд нөлөөлж чадах хэмжээний тийм хууль зөрчтэй орчныг бий болгоход анхаарах нь хойшин тавьсгүй ажил болчиход байна. 10 жилийн дараа ингэж яриа сууж юмэргүй байна гэдгийг би хэлэх гээд байгаа. Дахиад хэлье. Өрхийн ядуурлын ерөөсө гол суурь нь энэ сургалтын төлбөр. Гэхдээ яагаад иргэд хувийн цэцэрлэг, хувийн сургуульд хүүхдээ мөнгө төлөөд өгөөд байгаа юм бэ? Яагаад? Мөнгө нөлөөцсөндөө биш. Зөвхөн хүүхдээ сайн хүн болгож төлөвшүүлэх гэж сайн сурах гэж төлөөд байгаа. Гэтэл улсын цэцэрлэг сургуулиар өнөөдөр сургуульд бол улсын төсвийн хөрөнгөөр тэр байр, байшин, юу гэдгийг тавилга хэрэгсэл багш нарын цалин гэл ингээл бүх зардлыг өгч байгаа. Тэгэхээр хувийн сургуулиуд яаж байгаа вэ? Энэ болгоноогоо бүгдийг хувийн гүшил өөрөө гаргаад ийм учраас арга буюу төлбөр авч хүүхдээ сургах болж байгаа юм. Гэхдээ иргэд тийшээ өгөөд байгаа шүү дээ. Одоо ерөнхий боловсролын 798 сургуулийн 238 нь хувийн сургууль байна гэж. Сургуулийн өмнөх боловсролын 1416 цэцэрлэг байгаагийн 538 нь хувийн цэцэрлэг байна гэж. Гэхдээ энийг яагаад өрсөлдөөнийг бий болгох хэмжээний төрөөс иргэдээ хүүхдүүдээ Монгол хүн болгоод төлөвшүүлэх сайн боловсролыг төрийн үйлчлэгийг хүргэхийн тулд энэ өрсөлдөөнийг бий болох нөхцөлийг бүрдүүлэх энэ хууль өргөцөө очноо хийж өгдөггүй юм бэ. Өнөөдөр ихтэй сургууль гэхэд жилдээ 40 мянган оюутан төгсөж байгаа гэж байгаа. Дөнгөж 30% энд сайн сургуулиуд байгаа. Тэгэхээр цензурээр тэр сайн сургалттай ихтэй сургуулиудын үлдээгээд үнэхэрийн сургалтын чанар муу байгаа энэ сургуулиудаа зэгцлээч гэдгийг хэлмээр байна. Дөнгөж 30% нь ажилтай болж байна, 70% нь ажил тэнцэхгүй байна гэдэг. Түрүүн би хэлсэн. Энэ хөдөлмөр зуучлалын төрийн байгууллага за нэг 1000 хүнийг сургаж бэлтгэж дахин бэлтгэж хагаад ажил зуучлаад өгөнгүүт дөнгөж 200 үлдээд бусд нь яасан бэ? Яагаад ажилласаа гарсан бэ гэсэн чинь гологдчихлоо гэдэг гэж. Эдгээр бодит жишээ хэлж шин. Тэгэхээр бид энийг суураар нь зэгцэдэхгүй бол сургуулийн өмнөх боловсрол бага дунд боловсрол эндээс нь анхаарахгүй болвол ихтэй сургуулиудыг
Тэр өстө